За, Дөлгөөндөө төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, энэ цаг мөчид би Монгол Улсаас нийслэл Улаанбаатар хотоос мэдээ мэдээллийн радио 88.8 гээд радиогийн шууд эфирээс Дөлгөөнд маань зориулагдсан ирсэн байгаа сэтгэлийн сайхан өвөгтэй уцтай айдууны мэндчилгээг уламжлан хүргэхээр холбогдсон байгаа юм шүү. За, баярлалаа. За. Алс холын Солонгос улсад амьдран суугаа хамгаас хайртай охин Дөлгөөн чамдаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргье. Сайхан охиныхоо амьдралд наз жаргал, эрч буй ирээдүйд нь гэрэл гэгээтэй бүхний дээдийг хүсэн ерөөе. Охиндоо хязгааргүй хайртай юм шүү гээд хамгаас хайртай аав Дашцэрэн, ээж Бат Оюун болон хоёр хөөрхөн дүүгээс нь илгээсэн байна. За, баярлалаа. За. Энэхүү сайхан сэтгэлийн бэлгийг хайртай аав ээж нь бидэнтэй холбогдоод бидний хайртай охинд минь зориулаад илгээж өгөөрэй гэсэн хүсэлтийг нь биелүүлж байгаа юм аа. За, тэгээд охиндоо зориулаад бяцхан сэтгэлийн үгтэй за хөөрхөн захидал илгээсэн байгааг уншиж танилцуулъя. За. За. Миний охин, ээжийн охин Дөлгөөндөө 18 насны гэгээн баярын өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр чи хүүхэд насыг өдөж өөрийн мөрөөдлийн шинэ үе таалгыг нээж байна. Хэдий чи минь ээж ааваасаа хол байгаа ч гэсэн сэтгэл зүрхэнд минь үргэлж ойрхон байгаа шүү, охин минь. Санахын гуниг өгүүлэхийн орон зай их байгаа ч гэсэн аав ээж хоёр нь тэвчиж, итгэж, чамаараа үргэлж бахархаж сууна. Учир нь чи минь хүсэл мөрөөдлөө зоригтойгоор дагаж өөрийн ирээдүйг гэрэлтэйгээр бүтээж яваа охин минь юм шүү. Амьдралын чинь зам үргэлж урам зориг, итгэл хайр, инээмсэглэл, амжилтаар дүүрэн байх болтугай. Өнөөдрийн чинь хичээл зүтгэл, маргаашийн чинь хамгийн сайхан амьдралыг бүтээж байгаа юм шүү, охин минь. Ээж аав хоёр нь чамайг хязгааргүй ихээр хайрлаж, итгэдэг, үргэлж сэтгэлээр чинь хамтдаа байдаг юм шүү. Миний охин гэгээхэн цагаахан сэтгэлтэй чи бол бидний бахархал, бидний гэрэл гэгээ амьдралын минь хамгийн нандин бэлэг юм шүү. Хамгаас хайртай аав ээж хоёр нь 2025 оны 10 дугаар сарын 29 гэсэн бяцхан захидлыг охиндоо бичиж илгээсэн байна. Баярлалаа. За, манай Дөлгөөний маань гайхалтай сайхан 18 насныхын төрсөн өдөр энэ сайхан өдөр тохиожээ. Ээжээ аавдаа баяр баясгалан бэлэглэж аз жаргал авчирсан хөөрхөн охиндоо зориулаад хоёр сайхан уран бүтээлийг илгээсэн байгаа юм шүү. За, эхнийх нь сайхан дуу уран бүтээлээр дуучин Уранзаягийн дуулсан охиндоо гэсэн сайхан дууг аав ээж нь охиндоо зориулсан байна. Харин хоёр дахь сайхан уран бүтээлийг бол бидний хайртай охиноос минь асууж байгаад өөрийнх нь сонсох дуртай дууг нь илгээж өгөөрэй гэсэн байгаа юм шүү. За, тэгэхээр хамтдаа эхнийхээ сайхан уран бүтээлийг гар утсаараа хүлээн аван сонсъё. Дараа нь ямар дуу сонсомоор байна бодож байгаарай Дөлгөөнөө. За. За. Нарыг атгаж ирсэн юм шүү, миний охин. Насыг мурхаж ирсэн юм аа, ээжийн охин. Нартад дулаахан явуулах гэж ирсэн юм шүү. Нандин бүхнийг аавдаа мэдрүүлсэн юм шүү, өрмөн чи. Хоёр хөөрхөн дүүгийнхээ түшиг тулгуур ээж аавынхаа бахархал болсон ухаалаг сайхан нандин охиндоо 18 насны төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гээд энэхүү сайхан гайхалтай баярын мэндчилгээг илгээсэн байгааг бид уламжлан алс холын Солонгос улс руу шууд дамжуулан хүргэж байна. За, алс холын Солонгос улсад амьдран суугаа хамгаас хайртай охин Дөлгөөн чамдаа төрсөн өдрийн гал залуун баярын мэндийг хүргье гээд хайртай аав, Дашцэрэн, ээж, Бат оюун болон хоёр хөөрхөн дүүгээс илгээгдэн ирсэн сэтгэлийн сайхан бэлгийг бид уламжлан эхнийхэн сайхан уран бүтээлийн хамтаар хүргэлээ. За, эргэн мэндчилгээнийхээ эзэнтэй холбогдъё. Энэ цаг мөчид хамгаас хайртай аав ээж нь дүү нар нь биднийг яг одоо радиогоор дамжуулан шууд хүлээн аван сонсож байгаа юм. Тэгэхээр ийм сайхан сэтгэлийн үгтэй мэндчилгээг хүлээн авч байгаа сэтгэгдлээсээ хуваалцвал. Байна уу? Байна уу? Ээж хоёртоо. Мм. За, манай Яг одоо ээж хоёр сонсож байгаа юу? Яг одоо сонсож байгаа Дөлгөөнөө биднийг радиогоор дамжуулаад. Ээж хоёр хоёр дүүдээ баярлалаа. Мм. Та хэдийг аймар санаж байна. Тэгээд хичээлээ сайн хийгээд хичээлээ сайн хийгээд Мм. та хоёрын хүссэн амьдралаар аз жаргалтай амьдрнаа. Мм. Тийм болохоор биеэ сайн бодоод эрэг бүлийн байх ёстой шүү. Надад санаа зовж болохгүй шүү. Мм. Маш их хайртай. Мм. Тийм юу гэж хэлэхгүй байна. <laughs> За, ээж аав хоёроос хоёр дүүгээс ийм гоё сэтгэлийн бэлэг хүлээж авна гэж бодож байв манай Дөлгөөнөө. Аа. Хүний нутагт алс хол улсад байхад за эх орноосоо ээжээ ааваасаа ийм гоё сэтгэлийн бэлэг радиогоор дамжуулж авах ямар байна? Сэтгэгдэлд нь ямар сэтгэгдэл төрж байна? Бүр аймар гоё юм. <laughs> Маш гоё сэтгэгдэл төрж байна уу? За, тэгээ миний охин чинь гэгээхэн цагаахан сэтгэлтэй. За, тэгээд биднийхээ бахархал, биднийхээ гэрэл гэгээ амьдралын минь хамгийн нандин бэлэг болсон ийм хөөрхөн ухаалаг охин байдаг юм аа. Тэгээд охиноороо маш их бахархаж байгаа шүү. Ийм жаахан биенээс ийм их том мөрөөдөл, ийм их хүч чадал гарч зоригтойгоор өөрийнхөө хүс мөрөөдлөө дагаж ийм сан гэрэл тэрэг ирээдүйг одоо бүтээх гэж хичээж байгаа охиндоо маш их талархлаа. Энэ л өдрийн ээж аав хоёр нь охиныгоо өлгийдөн авахдаа энэ хорвоогийн хамгийн аз жаргалтай хүмүүс болж байсан юм шүү гээд охин үрд минь дамжуулж өгөөрэй гэсэн байгаа юм шүү. Баярлалаа. Ямар гоё юм бэ те. За, тэгэхээр одоо хоёулаа хоёр дахь зах уран бүтээлээ сонгон сонсъё. Манай Дөлгөөн ямар дуу сонсомоор байна? Би яг энийг яг ойрд аймар сонсоод байгаа байхгүй юу? Энэ Алтанжаргал Эрдэнэчимэг гээд хоёр хүний дуулсан ээж аав хоёр гээд аав ээж хоёр гээд. Хөөрхөн. Мм бололгүй яах вэ? Их санаж байгаа. <laughs> Аав ээжигээ ойрд аймар их санаад байхаар энэ дууг л сонсоод байгаа юу? Ямар хөөрхөн юм бэ? За, тэгэлгүй яах вэ? Энэ л сайхан өдөр ирээдүйгээ бүтээхээр эх орноосоо ээж ааваасаа холдоод хүний нутагт сурч боловсорч байгаа гэлээ ч гэсэн сэтгэл зүрхээрээ үргэлж хамгийн хайртай хүмүүсийн дэргэд байдаг хөөрхөн охиных нь хүсэлтээр хоёр дахь сайхан уран бүтээлийг илгээе. Энэ хорвоо тээж төрүүлсэн ээждээ тээвэрч өсгсөн аавдаа охин талархлаа. Үргэлж та хоёрын минь итгэл найдвар миний төлөө байдаг учраас охин нь сайн сайхан явдаг юм шүү гээд дуучин Эрдэнэчимэг Алтанжаргал нарын хамтран дуулсан аав ээж 2000 гэсэн сайхан уран бүтээлийг хайртай охин нь эргүүлэн сайхан ээжээ аавдаа зориулж байна. Хамтдаа хүлээн аван сонсоод эргээд эфиртэй холбогдъё Дөлгөөнөө. Халуу дүүгсэн цээжиндээ бүлээцүүлж охиныгоо өсгөсөн юм шүү. Хүсэл мөрөөдлөөрөө цалгиж хүмүүний сайхан орчлон аз жаргал баяр баясгалаар дүүрэн тулаарай. Аавынхаа хайр татам гүнж, ээжийнхээ энхрийн ялдам гүнж, хамгаа сайртай Дөлгөөн охиндоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гээд энэхүү сайхан сэтгэлийн бэлгийг илгээсэн байгааг бид уламжлан хоёр дахь сайхан уран бүтээлийн хамтаар шууд дамжуулан хүргэж байна. За цаг мөчид бид алсгалын Солонгос улсад амьдран суугаа хамгаа сайртай охин Дөлгөөн чамдаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргэе. Сайхан охиныхоо ирж буй ирээдүйд нь гэрэл гэгээтэй сайн сайхан бүхний дээдийг хүсье. Охин үрдээ хязгааргүй хайртай юм шүү гээд хамгаа сайртай аав Дашцэрэн ээж Бат-Оюун болон хоёр хөөрхөн дүүгээс нь илгээгдэн ирсэн сэтгэлийн сайхан бэлэг болох уцтай эдүүний мэндчилгээг уламжлан хоёр сайхан уран бүтээлийн хамтаар шууд дамжуулан хүргэлээ. За, эргэн мэндчилгээнийхээ эзэнтэй холбогдъё. Энэ цаг мөчид хамгаа сайртай гэр бүлийнхнээс нь илгээгдэн ирсэн энэхүү сайхан сэтгэлийн бэлэг баярын өдөр дээр баяр нэмж гэнтийн бэлэг болж чадсан болов уу? Чадсан. Би бүр аймар баяртай. За, энэ удаагийн төрсөн өдрийн баяр нь хэзээ ч мартахааргүй сайхан баяр болж чадсан болов уу Дөлгөөнөө? Чадсан. Яг 18 нас гэдэг утгаараа аймар тийм хүлээлттэй байгаад байсан. Тэгээд бүр хүлээлтийг бүр аймар даваад л бүр аймар баяртай. За, тэгэлгүй яах вэ? Хүний амьдралд одоо олон сайхан төрсөн өдрүүд жил болгон тохиодог гэлээ ч гэсэн энэ өдрийн 18 насны төрсөн өдөр бол хамгийн онцгой баяр өдөр нь байж чадсан байх. Тэгээд Дөлгөөнд маань ч гэсэн сэтгэл хүлээлттэй, догдлол ихтэй ийм сайхан гайхалтай баяр нь болж чадж байгаа. Тэгээд өнөөдөр хүүхэд насыг өдөж те өөрийн мөрөөдлийн шинэ үүдийг нээж байна. Миний охин хэдий ч ээж ааваасаа хол байгаа ч гэсэн сэтгэл зүрхээрээ үргэлж охинтойгоо ойрхон байгаа юм шүү. Хүний нутагт бие сайн бодож сурлага хөдөлмөртөө өндөр амжилт гаргаарай. Охиндоо маш их итгэж найдаж охиноороо маш их бахархаж байгаа шүү гэсэн сайхан ээж аавынх нь хүсэлтийг бид биелүүлж өглөө. Дөлгөөндөө болоод энэ хорвоод тээж төрүүлсэн сайхан ээжид нь тэвэрч өсгөсөн сайхан аавд нь мөн дэрсхэн өссөн хоёр сайхан дүүд нь аз жаргал гэгээн сайхан бүхний дээдэд хүсэн ерөөе. Гайхалтай сайхан баярынхаа өдрийг аз жаргалаар дүүрэн бялхаж сайхан баярлан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За, аав ээждээ дахин сэтгэлийнхээ үгийг илгээж болно Дөлгөөнөө. Өө би аймар хайртай шүү л гэж хэлмээр. Тэгэлгүй яах вэ? Би бүр аймар. За, маш их баярлалаа. Дөлгөөнийхөө ирж буй ирээдүйд нь гэрэл гэгээтэй бүхний дээдийг хүсэн ерөөе. Сурлага хөдөлмөрт нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Үзүүлээд өгөөрэй. Баярлалаа. За, маш их баярлалаа. За, энэ цаг мөчид бид хамгаа сайртай охиндоо зориулан илгээсэн утастай ая дууны мэндчилгээг алс холын Солонгос улс руу шууд дамжуулан хүргэлээ.